За та бүхэнд энэ сайхан өдрийн мэндийг хүргэе. Ингээд аялж үйлчлийн форумыг энэ цаг үеийн маш чухал эзэгтэй үед анхлан санаачилж тэгээд ингээд идэвхтэй оролцож байгаа дунд говчуудын аялж үйлчлийн төлөө бодсон зорилго сэтгэл чинь одоо тэр эсэн хүсэл чинь бүгдээрээ бүтэх болтугай гэж хэлээд ирүүл дэвшүүлээ. За ингээд би цаг бас хязгаарлагдмал учраас товчхон одоо өөрийнхөө презентацийг танилцуулъя. За энэ агуулга нь бол ер нь Монгол улсад нүүдлийн аялжуулчлыг хөгжүүлэхэд чиглэсэн гэр ба байгаль гэдэг брендийн төслийн асуудал байгаа. За энэ төсөл бол өнгөрсөн оны 6 сараас эхлээд сая энэ 3 сарыг хүртэл судалгааны ажил нь дуусаад одоо Монгол улсад сонгогдсон Баян-Онгор, Говь Алтай, Архангай, за тэгээд цааш нь бусад аймагуудад хэрхэн нэвтрүүлэх вэ гэд хэрэгжүүлэлтийн үе шатандаа явж байгаа төсөл. Тэгээд энэ төслийг одоо анхлан бас Дундгов аймагчудад яг газар дээр нь танилцуулж ярих болсон. Аа за энд ингээд ерөнхий танилцуулга нь байгаа. Энд бол эрэлт хэрэгцээ яагаад энийг яриад байгаа. За энэ ер нь юм тухай юм. Тэгээ энэ хэрхэн хэрэгжиж яг хинд ямар өгөөжтэй байх юм бэ гэдэг ийм л товчхон агуулгыг энэ оногдсон цагт ярив. За ер нь бол Монгол улсад ба штэ 90 оноос хойш аялжуулчлалыг хөгжүүлэхдээ бид нар нэг тийм үзэл баримтлал юм яг юуны төлөө яах гэж хөгжүүлээд байгаа гэдэг юм их янз бүрээр оролдож ирсэн. За аялжуулчлалыг ерөнхийд нь хөгжүүлэх гэж үзлээ. Экотуризм гэж хэрэгтэй байж магадгүй энийг хөгжүүлэх гэж үзлээ. Нутгийн иргэдэд түшгэлсэн одоо бид нар төгссөн бас сурчлагын материалдар байна. Нутгийн иргэдэд тулгуурсан аялжуулчлал гэж үзлээ. За тэгэхэд эдгээр маань нэг л бүрэн амжилттайгаар Монгол улсын аялжуулчлалын брэнд болж эсвэл одоо олон улсад өрсөлдөх чадвартай бүтээгдэхүүн болж бас тэр сансан хэмжээнд хүрэхгүй байна. Тийм учраас энэнтэй бас дүүцүүлээд ер нь нүүдлийн аялжуулчлалыг бид барьж аваад энийг цааш нь хөгжүүлбэл яасан бэ гэдэгт энэ нэгц үндэсний байгууллагын энэ судалгааны төслийн гол агуулга нь чиглэгдэж байгаа. Бид нар 2017 онд нэгц үндэсний байгууллага шугамар дэлхийн одоо торгоны замын улсуудын сайд нарыг оролцуулсан нүүдлийн аялжуулчлалын олон улсын баг хурл гэж хийгээд Монгол улс бол нүүдлийн соёл иргэншил түүнийхээ өв нөөцийг аялжуулчлал шингээсэн улс мөн гэд ингээд тунгалаа зарлцсан. За ийм учраас энэ 2022 оноос хойших энэ шин сэргэлтийн ба шин нэгэл бодлого гэдгийн хүрээнд энэ концепцийг энэ үзэл баримтлыг авч үзье гэдэг ийм санал төвшүүлж байгаа. За энэ бол Монгол улсын гол өнөөдөр төрийн бодлогын бидний барьж байгаа баримт бичиг бол Алсын хараа 2050 бол иж бүрэн тусгацсныг та бүхэн харж байгаа. Нэг ялангуяа тэр хүн төвтэй нүүдлийн соёл иргэншлиг хадгалсан тэргүүлэх улс болно гэд 2050 онд зарлцсан. Тэгээ эн чинь ийм улс болно гэдэг бид нар олон улс яаж мэдэх юм бэ гэхтэр бид нар аяилжуулчил ба гадаад сурчлагаараа л дамжуулна гэсэн үг. За хэрвээ Монголын одоо аяилжуулчдын хоёр одоо гэрээр бол хоёр тулгуур баг нь болж өгч байгаа. Нэгд нь нүүдлийн соёлыг Монгол гэрээр төсөөлөд тэгээ байгалийн өвтө олбоч чадах юм бол гадаад дотоодын аялагчдыг татах үндсэн гол одоо тэр нэр брэнд манд болно гэж бид нар томьёолсон. За энэ тухай бол өмнө нь одоо олон судалгаасан судалгаанууд байдгаа. Экотуризм тэр нутгийн иргэдэд төшгөлсөн соёлын аялжуулчил, хөдөөгийн аялжуулчил гэд энэ болгоныг тогтвортой өгшлийн зарчим дээр суурлаад үзэхлээр Монголын гэсэн онцлогтой гэр ба байгаль гэдэг үндэслэл байж болно гэдэг ямыг бид нар гаргаад 2021 онд баталгаажуулж болцсон. За энэ юу хэлээд байгаа юм бэ гэвэл бид нарт боломж болцсоо бол нэгд нүүдний соёл ба үеийн одоо аялжуулчлалыг бид нар хөгжүүлээд өнөөдөр хүртэл ирсэн. Хоёрт бол энэ инновац ногоон хөгжил ялангуяа сая манай Зулуун Батар захирлын танилцуулсан энэ IT-ийн болцоо бидэрт маш хэрэгэн болцоо өгч байгаа. За дээр нь хэрвээ энэ аялжуулчлалыг бид тодорхой зохицуулалтанд нэг ижил стандартаар хийгээд өгөх юм бол энэ маань яг шошгожулт буюу брэнд болох юм а гэдэг энэ асуудлыг бол бид нар суур болгож болцоо гэж үзсэн. За тэгээд
Өнөөдрийн хүчин чадал, өнөөдрийн бүх хилтгчд ба нь бол хүчин чадлыг бол нэлээд сайн томьёолоод ялангуяа Монгол захирлын илтгэл дээр үл тодорхой гарсан. За зах зээлийг бас нэлээд ярьчлаа болцоо байгаг. За ингээд ингэвэл энэ доктортой өгөгжлийн шийдлийн шин гарц юм аа. Тэгээ энэ нь бол зөвхөн аял жуулчлал биш, нутгийн иргэдийн амжиргааг дэвшүүлэх малчтыг энэ бизнесийн ажилд илүү оролцуулах болцоог нээжих ач холбогдолтой гэж ингэж үзэж байгаа. За гол цөм нь болж өгч байгаа нүдлийн аял жуулчлал маань өөрөө бол их олон тийм цааш та судлагдхуу болж хөгжих ёстой. Түүн дотроос бид нар нүдлийн аял жуулчлал гэж яг нүдлийн аял жуулчлал гэдэг нь өөрөө юу юм бэ гэдгийг бол малчин өрхийн бодит ахуй амьдрал дээр нь танилцаад тэнд хоноглоод тэдний ахуй амьдралаа суралцаад ингэж явж байгаа энэ аяллыг бол нүдлийн аял жуулчлалын үндсэн төрлөө гэж ингэж үзэж байгаа. За бусад одоо ахуй соёлтой танилцах эсвэл одоо Дунгов аймагт маань энэ дуу хоорын болон бусад соёл зан заншлуудтай танилцах, за морин аялал хийх, энэ маш олон ивент арга хэмжээнд оролцох гэдэг бол малчтад буюу нүүдлийн аял жуулчлалын ээлтэй төрлүүд нь юм а гэж бид нар үзэж байгаа. Үндсэн төрөл нь бол малчин аялд хоноглохоо гэж. За энэ дээрээс үндэслээд бид нар энэ Гирба байгаль гэдэг брендийн сүлжээ бол гол нь малчит орон нутгийн бизнес эрхлэгчдийн ийм сүлжээ байх хэвээр гэж ингэж харсан. За тэгэад энэ энэ үзэл баримтлалын нэг гол онцлог бол бид нар аял жуулчлалыг тооны хувьд өсгөхийн төлөө зорилго тавиагүй, харин өөр зорилгуудыг тавьж байгаа. Тухайлбал нэгдүгээр энд бол малчтыг аял жуулчлалд шууд ба шууд бусаар илүү оролцуулдаг болгоё. Жуулчд хүлээж авдаг нутгийн иргэдийн тоог нэмэгдүүлье. Энэ бол нөгөө талын зорилго. Одоо жуулчдын тоог шивэл 40 мянга төргийа биш. А хоёр дахь зорилго нь бол ерөөсө гадаад одтын жуулчдын орон нутагт одоо байрладаг байр сууцны төрөл тоог нэмэгдүүлье. Өөрөөр хэлбэл зочдод хөрөхгүй байж болно. Жуулчны баазад өндөр өртөгтэй газар тэр болгон хүн байрлахгүй байж болно. Тэгвэл малчтд орон сууцны болцоо нэмэгдүүлье. А гурав дахь нь бол бас орон нутагт өөрийн гэсэн аяллийн газарчин хөтөч нарыг илүү бэлтгэдэг болгоё. Тайлбартай болгоё. Тайлбарлагч нартай болгоё. Ийм гурван зорилго тавьж байгаагаараа өмнө яригдчихсэн болон өнөөдрийг хүртэл бидрийг ойлгож байгаа аялал жуулчлалын өртгийн сүлжээ үзэл баримтлаас ялгаатай тал нь энэ. Тоог аялал жуулчдын тоог өсгөхтэй биш. Аялал жуулчлал огт өөр талаас нь гаргаж ирж байгаа. За энэ яаж хэрэгжих гэдэг гам бай гэвэл малчит улс сүлжээнд ороод бүртгэгдээд үндэсний зүйл гэж байгуулагдаад би бас товчхон хэлнэ. Тэгээ энэ IT төрүүний манай зол удирдал яг миний нөгөө талыг нь ярьчлаа. Тийм IT гэрээ шууд ба эсвэл туур оператор дамжуулаад зах зээлд өргөө би энд байдгаа ийм малчаа гэд хэлнэ. Өөрөөр хэлбэл манай Дундуур аймаг бол байгалийн музей шиг ийм мундаг үзмөртэй учраас бараг бүх малчит нь амрагдах бүрэн потенциалтай гэж үзэж байгаа. Хоёр дахь нь бол энэ тогтвортой өгчл ба өнөөдөр малчтад үүсэж байгаа асуудал байгалийн доройтл болон бичээрийн доройтлтой холбоотой гарч байгаа асуудлуудыг шийдвэрлээд тэр хүн тогтвортой мал ахгүйгээ эрхлээд нэг газар ингээд байршин суух энэ яг цаг уурын хамарлыг багасгах гэж цаашдаа чиглэгдэж байгаа гэж болно. За эдийн засгийн тогтворжиж өгнө. За тэгээд гол нь тэр дунд говийн ч вэ Баян Монгорын ч вэ малчит бол ижил төрлийн шалгуур одоо хангасан тийм гэр тийм үйлчлэгийг жуулчлалд үзүүлнэ гэсэн үг. Тэр нь бол энэ тодорхой чиглэлийн стандарт гэрчлэгээ зүйлд итгэмжлэг гаргаж авч шашигч болох юм. За энэ бүхэн бол байгальд бүгдээрээ хамгийн ээлтэй ерөнхийлөгчийн санаачласан тэрбум мод хөтөлбөрт хүртэл хамгийн ээлтэй байх юм одоо санаачлалуудын нэгэ гэж үзэж байгаа. За энд малчид яаж оролцож болох вэ? Ямар шаардлагатай байх вэ гэдгийг товч тайлбарласан зураг байгаа. Бид бол гурван үндсэн чиглэлээр бас бид нар шаардлага тавьж энэ үйлчлэгийн чанарыг сайжруулахад малчит ер нь эхлээд энэ утга нь бол юм л дээ. Жуулчдад зориулсан үйлчлэгийн чанарыг сайжруулах та биш. Харин эсрэгээр өнөөдрийн бидний нүүдлийн хамгийн сайн туршлага соёл зан заншлыг цаашид яаж илүү хадгалж дэлгэрүүлээд хойч үедээ авч явах вэ? А дээр нь орон нутгийн хөдөлмөрчдийн соёл ахуй амьдралыг яаж хотынхоос дутхгүй дээшлүүлэх вэ гэдэгт л энэ шалгуурын утга нь байгаа. Тэрнээс жуулчин зориулж малчныг өөрчлөх гээгүй, гэрээг өөрчлөх гээгүй,
ахуй соёлыг өршөх гээгүй. Энийг бол зарчмын одоо асуудал учраас бас би таа бохон цогж хийж байгаа. За ингээд малчтад тодорхой шаардлага тавина. Өөрөөр хэлбэл малчит маань бизнесийн анхан шатны мэдлэгтэй болон маркетингийн анхан шатны мэдлэгтэй болон тэр гар утсаараа ч компьютераар ч саний манай зол удаа зөвхөн ярьсан шиг IT сүлжээнд хамрагддаг болон ойр орчныхоо газар нутгаар хүмүүсүүдийг дагуулж яваад морь онуулаад тэмээ онуулаад ингээ мөнгө олдог болцоог нэмэгдүүлнэ. За гэр нь бол мэдээж соёлтой эрүүл ахуй ариун цэврийн хавьд унтах, идэх, хооллох болцоогоор бүрэн ангасан ялангуяа жорлонг өөрчлөх асуудлыг бид нэг шалгуур болгож тавьж байгаа. Гэх мэтлэн ингээ хог хаягдлын асуудал байгаа. Энэ дээр шалгуур тавьж байгаа. Дээр нь энэ ахуй соёл зан заншлаа яг ориг бодитоор нь яаж үзүүлж бас энийг бүтээтгэн болохгүй гэдэг дээр тодорхой шалгуур тавьж байгаа. Нийтдээ дөрвөн үндсэн бүлэгт хуваагдсан 28 шалгуур үзүүлэлт байгаа. Энэ 28 шалгуур үзүүлэлтийг малчит хөдөлмөрчид маань эхлээд сургалтаар сураад дараа нь тодорхой хэмжээний хөрөнгө оруулалт хийж бас шаардлага хангахгүй байгаа тоног тавилга бас эд зүйлсээ өөрчилж сайжруулад ингээ баталгаажуулсны дараа энэ гэр ба байгаль гэдэгт хамрагдсан жуулчд хүлээж авахд бэлэн гэдэг ийм ангилал багтах юм аа. Тийм учраас энийг би товчхон хэлчихлээ. За энэ инхинт эрэхтэн бэ гэж. Энэ нэн тэргүүн орон нутгийн малчтад. Яагаад гэвэл тэдний амьдралын түвшин чанар сайжирч цаашдаа орон нутгатаа тогтвортой амьдрах мал хугаа бас нэг тоо толгойн зүв авчваад ингээд орох өрхөн орлогоо нэмэгдүүлэхэд дэмжлэг болно гэж үзэж байгаа. Энэ утгаараа энэ бол үзэл баримтлал бол нийгмийн болон байгаль орчин соёлын эрэг нөлөө үзүүлнэ. За энд жуулчдын зарцуулах зардал өөрөөр хэлбэл өнөөдөр хондоггүй ирээд явдаг байсан жуулчин хоноод явна гэдэг бол мөнгө нэмэгднэ гэсэн үг. Ингэснээр орон нутгийн эдийн засгт бол эргээр нөлөөлнө. За дээр нь бол аялагч жуулчд хожно. Одоо сэтгэл ханамжинд дээшлэн дахин буцаж ирнэ гэх мэт л ингэ. За тэгээд том утгаараа Монголын аялал жуулчлалын хөгжлийг солонгоруулж өгнө гэж ингэж үзэж байгаа. За энэ бол өнөөдөр мэдээж хэрэг бидний мэдж байгаа малчин өрхийн орлогын бүрдүүлэлт бол за ерөнхий том утгаараа бол мах сүүцгэн эдэ ноос нолуур дээр нь бас гар урлалын ч юм уу энэ зүйлээс ингээ мөнгө олж байна гэж үзье. Тэгвэл бид нар аялал жуулчлалд идэвхтэй оролцоод бас өрхийн орлогоо дэвшүүлэх болцоог нь нээж өгнө гэсэн үг. За энэ бол эдийн засгийн болцоог харуулсан байгаа. Жишээлбэл одоо хамгийн энгийн тооцоололоор үзэхэд сарын 1 сая төгрөгийн орлоготой өрхийн хувьд бол энэ орлого бол цаашдаа доотлол нь бол 50% өсөх бүрэн болцоотой гэж ингэж үзэж байгаа. За аймагт хэрэгжүүлэхийн тулд юу их хэрэгтэй? Одоо бол ингээд Монгол улсын хэмжээнд энэ 3 сардаа багтаагаад үндэсний зөвлөл гэж байгуулагдана. Ийм малчтдын одоо аялал жуулчлалыг дэмжих үндэсний зөвлөл. За энэ манай яам бол манлайлаад зохион байгуулалтын асуудлаа шийдэх ба за дараа нь бол бид нар энэ гэрчлэгээжүүлд ба сургалтуудын асуудлыг хэрхэн шийдэх вэ гэдгийг шийднэ. За тэгээд журам баталгаажаад аймагт бол нэг салбар зүйл юм уу доодсах нэг орон нутгийн зохицуулагч гэдэг энийг хариуцсан нэг хүнтэй болгоно. Одоохондоо бол одоо мэрэгжлийнд нь илүү энэ чиглэл дээр одоо сургалтанд хамрагдсан энэ чиглэлээр ажиллаж байгаа. За тэгээд сургалтууд зохион байгуулагдана. Тэгээд интернетээр бид нар бас цахим одоо сургалтын болцоог нээж өгнө. За тэгээд хамтрагчт нартайгаа нэг сүлжээнд багтаж ажиллана. Одоо туур операторудаа, бусад жуулчны баазуудтай, орон нутгийн бизнес эрхлэгчтэй. За тэгэхээр энэ асуудлаар одоо сонирхсан хүмүүс бол мэдээж хэрэг энэ тухай илүү мэдээллийг тэр нь одоо бид нар Баян онгор гоалтай Арханга гэдэг үзэгт энэ 6 сар гэхэд бол багтаагаад нэг 10 малчин өрхүүдийг бол энэ шаардлагуудыг хангасан ийм бүртгэлд бол хамруулахаар сургалт зөвлөгөө өгөх ажлыг зохион байгуулалт явьж байгаа. Тэгээ миний мэдж байгаа бүрэн итгэлээр бол Дундгоо аймагт бол энэс ч илүү хүнийг энэ ондоо багтаагаар малчин өрхийг багтааж чадна. Би яагаад гэж хэлж яах вэ гэхээр манай Дундгоохон болоод юм аялал жуулчлал их хилэгтэй. Ер нь бол бас хөрөнгө оруулалтыг нэлээд гайгүй хийдэг ийм нутаг. Би түрүүн төрийн нарийн бичгийн даргатай хальт энэний өмнө одоо бид нэг Дундгоо аялал жуулчлалын бас сургалт гээд ирж ирсэнийг хоёул дурсамж болгоод хальт ирж исэн. Тэгэхэд 20 жилийн өмнө эрэхтэл анхны төр жуулчны баазуудын гэрмийнхаа хөрөнгө оруулалтыг хийчээд за жуулчдаа яаж авах вэ? Яаж зах зээлд гарах вэ гэсэн асуултыг бид нар тавиад явж исэн. Тэгээд түрүүн батлуу тарахтай явж хахад та санаж нөө ингээд зам боогдоод тавтай ирчин бас ингээд үл нэлээд
энд сургалт хийх гэж явж исэн. Тэгээ одоо үлдсэн сайхан дурсам чи энэ утгийнхан гомн сайхан сэтгэлтэй яриатай уулсад байдаг шүү гэд. Ийм маягаар ингээд их үсүр нь байгаа учраас бүрэн болцоотой гэж үзэж байна. За намайг дуусгах гэсэн учраас би хамгийн сүлд нэг зүйлийг хэле. Энэ гэр бай байгаль гэдэг үзэл баримтлыг сая би завсарлагаар байж байгаа та доор танай алсын аймгийн алсын хараг товч хараад гисэн чинь яг миний ярьж байгаа зүйлийг үндсэндээ бол танай алсын хараанд орцсон байт юм байна. Тэгэхээр манай дундгойхон мэдж байгаа бас аялал жуулчлалын манд байгаа учраас би зүгээр энэ ганцхан үгээр уншаад гээ. Дундгой аймгийн алсын хараанд иргэдийн оролцсон тулгуурласан сайн засаглалыг хэрэгжүүлж хүний өвчлөлийг эрхэмлэн амьдралын чанарыг сайжруулсан байгаль орчин дээлтэй аймаг болно гэсэн ийм алсын хараа байт юм байна. За тэгэхээр энэ бол яг үндэсэл баримтлал нь илүүчлэгдэж байгаа учраас энэ брендийг бүх аймагт дотроос дундговчуд маань одоо дэмжиж манлайллан анхны одоо малчин үрхүүд энэ чиглэлээрээ жуулчд их аваад ингээд ажиллараа гэж хүсэж байна. Ингээд анх дуу хоормын ажилд амжилт хүсье. Баярлалаа.